Улсын хурлын гишүүн Өнөр Бодор яг одоо Бүгднайм Солон суудлын Сэжүүн мужийн гамшигт хамбал газрын албан хаагчдтай албаны уулзалт хийж байна. Цэлэн аймгийг орчин үеийн гамшигт хамгаалагч тоног төхөөрөмжтэй болгож, иргэдийг эрүүл аюулгүй орсон хангахын тулд бүрэн тоногсон аймаг болохын төлөө хамтын ажиллагааг үргэлжлүүлж санаачлаг гарган ажиллаж байна. Цэлэн аймгийг болгосон Бүгднайм Солон суудлаа бид хамтран одоо энэ тоног төхөөрөмж, машин механизм тий одоо багаж хэрэгсэл юм бол бүрэн одоо тоноглогдсон юм одоо жишг аймаг болгох тал дээр ярилцсан байгаа. Цэлэнчүүдийг эрүүл аюулгүй орчин амьдрах за гамшиг усны үед өөрсдөө олон төсний амнаас Цэлэн аймгийг улсын хэмжээнд онцгой байдлын газрын хувьд жижиг аймаг болгохын төлөө цэлэнгчүүдийн амар амгалан амьдралын төлөө хоёр улсын гамшигт хамгаалах албан хаагч нарын дунд салбарын сургалт зохион байгуулах ажлыг давхар төлөвлөж ажил хэрэг болгож явуулна. Мөн сургалтаас гадна бүх салбарт туршлага судлах солилцооны талаарч албаны хүмүүстэй ажиллаж байна. Бүгднайм Солонгос улсын гамшигт хамгаалах газрын Сэжүүн мужийн аврагчид гамшигт хамгаалах арга зүй дадлах туршлага сайн хөгжсөн мужийн нэг юм а. Сэжүүн мужийн гамшигт хамгаалах газартаа хамтын ажиллагааны хүрээнд гал унтраах хүний аймаг аврахад шаардлагатай машин механизм, тоног төхөөрөмж, аврах хэрэгслийн дэмжлэг туслалцаа үзүүлэх, аврагч ангийн мэдлэгийг дээшлүүлэх сургалт зохион байгуулах болон туршлага судлах боломжийн талаар санал солилцож яг одоо Бүгднайм Солонгос улсад ажиллаж байна.